Одоо та бүхнийгээ аймгийн иргэдийн хурлын төлөөлөгч, засаг даргын орлогчоор ажиллаж байсан Мягмар жавын Ганбаатар ахыг уулзуулж байна. За, сайхан аварч байна уу? Сайхан аварч байна уу? Тэгээд өнөөдөр харин энэ 100 жилийн хандивын уулзалт арга хэмжээ маш сайхан ийм зохион байгуулалттай сайхан баг, залуучуудын баг ажиллаж байгаа юм байна. За, тэгээд тэрнээс гадна бас увс нутгаас төрж гарсан нутгаараа бахархдаг бүх л хүмүүс энэхүү үйл ажиллагаанд оролцож, за тэгээд энэ үйл ажиллагааг маш том хэмжээний Монголын хэмжээний тийм том зохион байгуулалттай гоё ажил болж гоё оогоо тэмдэглэнэ гэдэгт би бол итгэж байна. Яагаад гэвэл одоо ингээд би одоо зүгээр л фэйсээр л хараад сууж байгаа юм л да. Тэгээд та нарын явуулж байгаа тэр цуврал, тэр үйл ажиллагаанууд маш гоё болж байна. Хүмүүс маань сэтгэлээрээ оролцож байна. Тэгээ улам олон хүн оролцож, улам олон хүн ирж, улам гоё тийм сэдэлтэй, гоё одоо сэтгэл ханамж дүүрэн сайхан баяр наадам, бас тийм ёслолын арга хэмжээ, бас тэгээд хүндэтгэлийн арга хэмжээ, нэг нэгнийгээ хүндэтгсэн нутаг орноо бүх юмаа хүндэтгсэн тийм аягүй гоё 100 жилийн болох байхаа гэдэгт би бүр итгэлтэй байна. Тэгээд би <coughs> энэ арга хэмжээнд одоо өнөөдөр энд яг энэ хамгийн том арга хэмжээнд нь оролцож байгаадаа их баяртай байна. За, баярлалаа. Нутгийн олонт нь таныг хүлээж байна. За, баярлалаа. Үнэхээр сайхан байна.